За Excel-ийн нэгдүгээр хичээлээр юу үзүүлэх вэ гэхээр яаж файл нээх үү, хадгалах уу. За тэгээ мөн Excel-ийн талаар жоохон товчхон танилцуулга хийе. За тэгээ мэдээлэл яаж оруулахын. За тэгээ багныхаа форматыг бас яаж оруулах уу, том мэдээллүүдийг яаж автоматар нэмэх вэ гэдгийг харуулъя. За одоо та Excel рүү орохын тулд энэ зүүн талынхаа энэ тавчийг дараад за танд бол одоо нөө Microsoft Office програмууд буюу энэ Word, Excel, энэ PowerPoint энтрүүд байх ёстой. Хэрвээ байхгүй байх юм бол та хэн нэгний гуйгаа суулгуулчаарай. За тэгээд Excel гэдэг энэ 2013 гэж энэс хойш байгаа өмнөх Excel-үүд ч байгаа. Алийг жишгэлж болно. За энэ Excel руу ингээд орно. За энэ доор нэгтсэн баг шүү. За ингээд энэ айгүй олон янз янзын форматууд та зүгээр шүү техникийн blank гэдэг юм нээчихсэн яа. За тэгээд одоо Excel маань нэг иймэрхүү байдалтай харагдана. За одоо энэ дээр бол ингээд файл гэдэг дээр бол яг гэхээр энэ дээр бол файла онгойлгох, шинээр нээх, хадгалах тийм ээ мөн адилхан төстэй зүйлийг хадгалах. За хийсэн юм аа нөгөө юу яах хэвлэх, тэр шеэрлэх, за импорт гэдэг маань өөр файл руу импорт хийх тийм ээ, тэг хаах гэдэг иймэрхүү сонголтууд байж байгаа. За одоо та энэ дээр одоо за одоо бүтээр чинь юу за тэг файлын home гэдэг маань энэ одоо энийг харуулж байгаа. Тэг insert гэдэг маань ямар нэгэн мэдээллийг энэ лүгөө оруулахыг хэлж байгаа. За янз бүрийн энэ форматууд байгаа. Энийг за дараагийн хичээлүүдэд тайлбарлаад явна. За тэг энэ page layout гэдэг маань бас л нөгөө энэ бидний нэг Excel дээр хийсэн файл энэ юм маань одоо ямар шүү харагдах уу те тэрийг энэгээр зохицуулдаг байгаа энэ дээдлийн энэ форматуудаар. За formulas гэдэг нь болохоор янз бүрийн нөгөө нэг тооцооллуудыг тийм ээ томьёонуудыг оруулдаг байгаа. Бас л эднээсийг ашигладаг. За дата гэж байна. За энэ нь бол таны байгаа датан дээр бас нүдэн шинжилгээ анализ хийхдээ бас энийг ашигладаг. За review гэдэг маань нөгөө нэг яаж харах уу тийм ээ хин энийг харах ёстой юм. Энэ шийтэд та өөрөө юу нууцлж хадгалмаар байна уу эсвэл одоо тийм ээ шийт гэдэг маань одоо энэ доотлохыг хэлээд байна. Та ингээл энэ дээр нэмэл энэ шийт дээр нэгдүгээр шийт дээр одоо шинэ ингээд юм хом хийцэн байна. Хоёрдугаар шийт рүүгээ ороод дахиад юм хом хийж болно. Гуравдугаар шийт рүүгээ ороод юм хом хийж болно. Энийг шийт гэж хэлээд байна. Энэ юу штэ workbook гэдэг маань ерөөсө бүх шийтүүдэд нийлүүлээд workbook гэж хэлээд байна. За тэгээд мөн энэ файлаа бас хүмүүстэй шеэрлдэг байгаа. Шеэрлнэ гэдэг маань нөгөө нэг таны энэ файл дээр бас өөр газараас хүн ороод ажиллаж болдог тийм ээ ийм болгож өгдөг гэх мэтлэн ингээд. За view гэдэг маань бас яг нь энийгээ бас пэйжээ яаж харах уу, хоёр игнэтэй болох уу, яах вэ, их бод энийг ингэчих юм бол энэ зурааснууд нь байхгүй болчихно тийм ээ. Энийг ингээд ячих юм бол энэ зурааснууд нь гараад ирнэ. За тэгээд хай ер нь л маш олон юмнуудыг энэ чинээс хийж болдог байгаа. За гэх мэтлэнгээр энэ юмнуудыг та бүхэндээ өнөөдөр цуврал маягаар заахаар болсон байна. За одоо энэ дээр өөр юу вэ? За танилцуулга ажиллаа. За мэдээлэл оруулах гэж байна тийм ээ. За тэгэхээр нөгөө Excel-ийн файл руу мэдээлэл оруулахдаа та ямар ч мэдээлэл оруулж болно. За эхнийх нь би хүмүүсийн дугаарыг янз бүрийн дугаар оруулъя тийм ээ. За ингээд 1 2 3 гэл доошоо одоо энэ чинь янз бүрийн бидний нэг хүмүүсийн нэг бүртгэл хийж ийн гэж бодъё л да тийм ээ. Тэгэх юм бол тэр хүмүүсээс бас доош нэгээ дугаарлаа штэ. За тэгэж дугаарлах юм бол 1 2 гэж тавьчаад энэ хоёроо ингэж тэмдэглэж байгаад ингээд арчин цаа яв. Тэгэнгүүт ингээд доошоо 16 хүн байдаг тийм ээ. За одоо тэгэл нөгөө хүмүүсийнхаа нэрийг оруулна штэ энэ дээр. За энийг бас Монгол болгочих хэрэгтэй. За тэгэл дөржиж гэх юм уу тийм. Самбууч гэдэг юм уу? Самбуу. Солонгоч гэдэг юм тийм ээ. За ингээд нэрнүүдээ оруулчихсан тийм ээ. За энийхээ дээр ингээд одоо бид ингээд нэрээ бичээ эдгэр ч одоо яг юу энэ багнууч юуг харуулж байгаа бэ гэдгийг харуулахын тулд дахиад өмнө нь нэг дээр нь дахиад нэг юм энэ яг энэ хэсгийг бол бид нар игнэ гэж нэрлэдэг байгаа. Энэ одоо энэ доошоогоо болоод ирэх юм бол багна гэж нэрлэдэг байгаа байхгүй юу. Тэгэхээр одоо энэ игнэн дээр нэг юу оруулах гэх юм бол энэ яг урталтынхны нэг дээрээ дарж агаад баруун нэг компьютерийнхаа баруун тавчийг дарж агаад маусныхаа баруун тавчийг дарж агаад insert гэдэг
дарчин заяа. Тэнгүүт ингээл орчин заяа. За энэ дээр нь бид нар тэгвэл яг нь дугаар гэдээ оруулчих болж байна тийм ээ. Энэ дээр нь нэрс гэдээ оруулчих болж байна. За одоо энэ дээр нь яасан байх вэ? Нэг бүтээгдэхүүн за бүтээгдэхүүнийг тийм ээ ямар нэг бүтээгдэхүүн хүн худалдаж авсан байж болно шүү дээ тийм ээ. За тэгвэл бүтээгдэхүүн гээд энэ дээр нэгээд очиод 2 удаа ингээд дарчаад одоо чинь ийм байж штэ тийм үү. Тэгвэл энийг ингээ 2 дарчаад яг энэ хэмжээтэй чинь адилхан болчдөг. За тэгээ энэ дээр очичоод энэ ихнийх нь үсэг энэ хамгийн дээдлэлт нь бас ингээд энэ хүснэгтэнд оруулсан юмудаа засчиж болдог. Б үсэг гэх юм томоор очиж тийм ээ бүтээгдэхүүн. За тэгээд бид нар дахиад бас багнаар нь бас юу оруулж болдог. Энэ бүтээгдэхүүнийхээ өмнө дахиад нэг баг нь оруулыг дахиад баруун тавчид орж агаад инсертгээ оруулчихсан. За ингээ оруулчихсан. За энийхээ хэмжээг нь тааруулах юм бол жоох ингэж. За энэ дээр нь яг худалдаж авсан огно гэх тийм ээ. За энэ дээр төвлөе өгчихгүй. Худалдаж авсан огно гэдэг тийм ээ. За энийгээ жоох ингэчиж болно. Эсвэл одоо бас ингэчиж болно тийм ээ. Энэ дээрийг л дарах юм бол энэ дээр юу бичсэн харагдаж байгаа юм чинь та энэ заавалч үгүй мөргөн болох бас шаардлагагүй болж болно шүү дээ тийм ээ. За энэ дээр худалдаж авсан огно энэ бол дандаа нөгөө нэг дейт буюу одоо худалдаж авсан юу юм чинь одоо бид нар энэ баруун тавчаа дахиад дарж агаад формат селс гэдгээр дарж агаад за энд бол юу байх вэ гэхээр дейт байна гэдэг он сар өдөр байх ёстой маа гэдгийг оруулсан. За тэгэхээр ямар дейт тайлыг сонгомоор байна тийм ээ. Энэ чинээсээ сонгочж болж байна. За тэгэх юм бол би бол надад л энэ таалагдчихл байна. Тэгтээ энэ Америкийн эхлээд нөгөө нэг юу яадаг юм. Эхлээд сар нь дараа нь өдөр нь дараа нь жил нь гэдэг аахгүй юу. Манай Монголч чинь бас эхлээд жил нь тэгээ сар нь өдөр нь байдаг тийм ээ. За би болохоор Шинэ Зеландд болохоор эхлээд өдөр нь дараа нь энэ бритиш хүмүүс ерөнхийдөө эхлээд өдөр нь дараа нь сар нь тэгээд жил нь байдаг. Энэ форматаар голдоо явдаг. Би тэгээд дандаа энэ форматаар явчихдаг. За тэгээд өнөөдөр 27 сарын 24-нд хүн бараа худалдаж авсан байх юм бол ингээ оруулчих болж байна тийм ээ. За 24 7 сарын за эсвэл маргааш нь эсвэл энэ хүн бол өчигдөр бараа худалдаж авсан байж. За хэрвээ дандаа өнөөдөр худалдаж авсан байх юм бол энийг ингээд доош нь дарчин тийм ээ. За тэгвэл маргааш 25-нд өөр нэг хүн Саран гэдэг хүн бараа авсан байл л да. Тэгвэл энэ яг нь 25 7 18 гэл ингээ оруулчихна шүү дээ тийм ээ. За тэг ямар энэ бүтээгдэхүүн хэдэн бүтээгдэхүүн авсан? Нэгдүгээр бүтээгдэхүүнийг авсан байж болно. За эсвэл өөр нэг бүтээгдэхүүн авсан байж болно шүү дээ тийм ээ. Энийг ингэчиж чад. За энийг нөгөө энэ ч нэг шүү. Энийг бас дахиад ингээд дийш нь сунгыг гэх юм бол энэ дээр даач баруун доотлохын юуг дааж байгаа ингээд татчихдیں۔ За тэгэхээр хичнээн олон болчихно. Эсвэл ингээд энэ дээр даач доотлох хийж байгаа доош нь ингээд татах юм бол бас адилхан болчихно. За яа. За тийм болохоор энийг бас ингэж ашиглаж болно. За энэ бүтээгдэхүүн хоёроос тийм ээ одоо жишээ нь дорж бол за энийг ингэчээ. Эдгээр юм бүгд арилгана гэх юм бол бүгдийг ингэчиж жагаад бахаа баруун тавчаад дарж жаад дэлхийд бүгдийг нэг арилгачиж болж байна тийм ээ. За одоо тэгвэл дорж нэгдүгээр бүтээгдэхүүнээс 5 ширхгийг авсан. За нэгдүгээр бүтээгдэхүүний үнэ нь байж болно шүү дээ тийм ээ. За хоёрдугаар бүтээгдэхүүнээс 10-ыг авсан байж болно тийм үү. За ингээ оруулчих болж байна. За тэгвэл энэ хүн бас 8-ыг авсан ч гэдэг юм. Энэ чинээс 6-ыг авсан, энэ чинээс 20-ыг авсан, энэ чинээс 7-ыг авсан ч гэдэг юм. Ингээд оруулчих болж байна тийм ээ. За эсвэл энэ бүтээгдэхүүн энэ хоёрдугаар бүтээгдэхүүн хүн болгон 10 ширхгийг авсан байх юм бол бүгдийг 10 гэдэг ингээд оруулчих чинь. За эдгээр бол дандаа бүтээгдэхүүн учраас дандаа ингээд ширхгээр оруулчихна. За хэрвээ тэгвэл бид нар энэ бүтээгдэхүүн одоо нэгдүгээр бүтээгдэхүүн ямар үнэтэй юм бэ гэдгийг бас оруулж болно шүү дээ. Тэгэнгүүт бас ингэж энэ гурваа гурвуулангийн ингэж тэмдэглэж агаад insert гэдэг ингээд арчиж байна. Тэгэхээр бол 3 баг нь ороод ирж байгаа байхгүй. За тэгэхээр нэгдүгээр бүтээгдэхүүний үн гэдэг оруулчих тийм ээ. За тэгвэл нэгдүгээр бүтээгдэхүүний үн энэ чинь хэдэн төгрөг байх вэ? 20 төгрөг. Бүгдээр л адилхан 20 төгрөг байгаа шүү дээ тийм ээ. Бүгдээр адилхан 20 төгрөг. За энэ бол яг нь бид нар үн хамч энийгээ бид нар форматын сонгохдоо дахиад формат сэл гэж оржоод энэ бол яг нь currency буюу мөнгө байх нь шүү дээ. За энэ чинь бид доллар байна. Бид нар энэ чинээс төгрөг сонгож бол манай төгрөгийн юунд нь бид юм болов байдаг юм болов. За байсан дээр бас яг юм л да. За үсэт төгрөг гэж үчиж үзэх үү. Төгрөг аюул байдгүй ч магадгүй. За яг доллар сонгоч. Ер нь би дараа нь хараадах. Тэгээд энэ дээр бас ингэж юм тийм ээ. Хасах тоонуудыг бол
хасаа тэмдэлтэй бичих юм уу, улаанаар бичих юм уу гэд бас заримд нөгөө алдагдaltaй энэ гарах юм бол бид нар улаанаар хасах тоонуудыг улаанаар бичээрэй гэх юм бол ингээ улаанаар тэмдэглэж болж байгаа юм тийм ээ. Тэгээ ингээ оруулчихна. За тэгээ бүгдээр доллараар байна тийм ээ. За одоо тэгэхээр чи нэгдүгээр бүтээгдэхүүний нийт үнэ гэд хэд ингэ тэгэхээр энэ чинь бас бид нар бүгд гээд оруулчих болж байна шүү дээ тийм ээ. Энэ дээр. За одоо тэгэхээр бид нар юу томьёо оруулах хэрэгтэй. За заавч тэнцвэрийн тэмдэг тавина. За хэлж байгаа энэ Монгол дээр болохоор бас болдгүй энэ заавч англи дээр тавьж аж байгаа яашаа. За энэ дээр тэнцвэрийн тэмдэг тавьжаад энийг үрчгэн юм тэмдэг тавина энэ заяа. За тэнцвэр гэхээр $100 гэдээ гараад ирсэн тийм үү. Энийгээ дахиад доош нь ингээд татчих юм бол хүн болгоны нэгдүгээр бүтээгдэхүүний үнэ гараад ирсэн тийм ээ. За ингээд энийгээ бид нар жоохон энэ хоёрдугаар бүтээгдэхүүн нэгдүгээр бүтээгдэхүүн хоёрыг жоохон зааглая гэж бодох юм бол энийг дундуур нь явжгаад хоом дээр очичоод ингээд шараар тэмдэглэж. За тэгэх юм бол яаж вэ? Нэгдүгээр бүтээгдэхүүн хоёрдугаар бүтээгдэхүүн хоёр жоохон ялгаатай талчиж байгаа юм тийм ээ. За одоо тэгэхээр энэ хоёрдугаар бүтээгдэхүүний үнэ энэ юу хоёрыг оруулъя гэж бодох юм бол энийгээ бас яг нэг копи гэж тавьжаад энэ дээр авчираад тавьчихна. За адилхан тийм ээ. За нэгдүгээр бүтээгдэхүүний үнэ мэдээж бүгдээр адилхан $15 байж болно шүү дээ тийм үү. За тэгвэл $15 бүгдийг нэгэ тавьчихна. За тэгэхээр энэ бүгдээр энэ чинь доллар энэ ширхэг бааз. Тэгэхээр энэ долларыг бид нэр адилхан доллар болгохын тулд одоо энийг ингэж тэмдэглэж байгаад энэ формат painter гэж дарж байна. Энийгээ дарж байгаад энэ дээр дарчингууд бүгдээр адилхан энтэй адилхан форматтай болчихдог байхгүй юу? За тэгээд дахиад адилхан тийм ээ тэнцүү гэж тавиад энийг үрчгэн энэ тийм үү? Тэнцүү $150. За энийгээ дахиад доош нь татчихсан шүү дээ тийм ээ. За ингэнгүүт яхана бүх бүтээгдэхүүнээ 150. За одоо тэгээ энэ дорж гэдэг хүн энэ нэгдүгээр бүтээгдэхүүнээс $150 бүтээгдэхүүн авсан, хоёрдугаар бүтээгдэхүүнээс $150 бүтээгдэхүүн авсан гэвэл нийлүүлээд энийг нийлүүлээ л дээ. Тийм бол одоо энэ дээр нь бид нар яхана нийт гэж тавьчих тийм ээ. Бас тэгж шишүүлж шүү дээ. За тэгэх юм бол бид нар яхана дахиад тэнцвэрийн тэмдэг тавьж аваад за энэ дээр энийгээ бас англи болгох хэрэгтэй. Тэнцвэрийн тэмдэг тавьж аваад энэ нэгдүгээр бүтээгдэхүүн дээр нэмэх нь хоёрдугаар бүтээгдэхүүний үнэ нийт яхана доржуул яхана $250 бүтээгдэхүүн худалдаж авч энийгээ дахиад доош нь дарчихна. За ингээд тавьчих болж байна тийм ээ. За одоо тэгэхээр энэ нийт нэгдүгээр бүтээгдэхүүнээс нийт хэдэн хүн бүтээгдэхүүн худалдаж авсан юм бэ гэдэг бид нар энэ чинь бас нэг доотлохын дүнгийн оруулъя гэж бодъё тийм ээ. Тэгэх юм бол бид нар бас энэ дээр нийт гэдээ оруулчихж байгаа болчихж байгаа байхгүй. Тэгэх юм бол энийгээ доош нь ингэж доош нь яг энэ нийт гэдэг дээр авчирч жагаад энэ дээр автосум гэж бас тэрийгээ дарчих. Тэгэнгүүт нэгдүгээр бүтээгдэхүүнээс одоогийн байдлаар $980 борлуулсан байгаа юм байна. Хоёрдугаар бүтээгдэхүүнээс одоохондоо нийтдээ $1730 бүтээгдэхүүн зарцсан байгаа юм байна гэдэг ингээд гараад ирэх юм тийм ээ. За энийгээ бид нар яг нэг ингээд бас хүснэгт болгочих болж байна. Ингэж тэмдэглэж байгаа энийг энэ дээр дөрвөлжин дарж байгаа дандаа бүх хүснэгтүүдэд энэ дөрвөлжинд оруулах юм бол энийгээ дарчин. Тэгэнгүүт бүгдөө энэ дөрвөлжин болчихно тийм ээ. За энэ хамгийн энэ нийтлийн багныг бол энэ бол одоо нийт сүм юм чи энийгээ хэвдэлж жоохон өөр өнгөөр тэмдэглэдэг гэх юм бол энэ өнгөө дарж агаад за нэг иймэрхүү ногоон өнгөтэй болгочих болж байна тийм ээ. За энэ шар бол энэ зааг юм а гэдгийг харуулж байгаа. Нэг хоёрдугаар бүтээгдэхүүн. Энэ хоёрдугаар бүтээгдэхүүн нэгдүгээр бүтээгдэхүүн хоёрдугаар за ишил бид нар бас ингэж болж байгаа байхгүй юу. Энийг энэ дээр дахиад нэг юу оруулчих тийм ээ. Нэг баг нь оруулаад за энэ гурав бол нэгдүгээр бүтээгдэхүүн юм а гэд ингэж тэмдэглэж байгаа энэ мерж гэдэг дарчих юм бол ингээд нэг болчихно тийм ээ. Энэ дээрээ бид нар яхана нэг авчир тавьчих болж шүү дээ тийм ээ. Тэрс ингэсэн дээр юм байна. За хэлж байгаа. Энэ чинээс копи гэж тавьж энэ дээр авчиж байгаа, энэ дээр авчиж чаад пэст хийшээ заяа. Тэгээ ингэж тавиад энэ дээр нь бид нар хэдүүлээ нэгж гэж биччихмээр юм байна тийм ээ. Нэгжийнх нь ширхэг. Тэгээ ширхэг гэж тавьдаг шүү дээ. Манайхан ч нэрээ ширхэг гэж тавьчих тийм ээ. За тэгвэл энэ гурвыгаа бас яхна бид нар энэ чинь авчирч тавьчих болж шүү дээ тийм ээ. Ширхэг үн бүгд гээд за тэгэд энийг арилгахтай хамгийн дээдлийн зүүн дэд болондоо чи ESC гэсэн тавьж байгаа. Тэрийг ингээд дарчгаар skip гэж байна. За энийг ингээд дарчсан гараа явчихна. За тэгээд энийгээ бас ятчих. Бид нар бас энэ лүг авчираад хоёрдугаар бүтээгдэхүүн ч байгаа шүү. Гэт энийгээ бас ингээд нээж болгочих болж нийлүүлээд тийм ээ. Тэгэхээр нээж гэхээр 3 хүснэгтийг нийлүүлээд нэг болгочих байгаа байхгүй.
За энэ дээр очиж байгаа бид нар яг энийг 2 гэж тэмдэглэчин тийм ээ. За энэ бүтээгдэхүүн 1 2. За бид нар бүтээгдэхүүнийгээ юу яачаа л да. Жохон юм энээсээ ялгах гэж байгаа юм чинь нэг жоохон бүдгэх цэнхэр өнгөөр бүтээгдэхүүн 1 бол цэнхэр өнгөтэй. А бүтээгдэхүүн 2 бол за нэг юм оронжтой өнгөтэй тийм ээ. За ингээл бид нар яг нь өдрөөр энийг ингээд доош нь бичээд яваад иж болох нь шүү дээ. Тэгэл энэ маань нэмэгдэл явна. Дараа нь бид нар өдрөөр нь харчиж болно тийм ээ. За чинь одоо яаж харах уу гэх юм бол бид нар энийг ингэж тавьж агаад энд фильтр гэдэг даасаа фильтр гэдээ арчдаг байхгүй. За тэгэнгүүт бид нар зөвхөн одоо 24 зарсан бүтээгдэхүүнийг харъя гэдэг юм бол зөвхөн 24-ийг тэмдэглэж агаад ингээ харчихна. За тэгээд энэ яг 24-нд хэдэн бүтээгдэхүүн зарсан бэ гэх юм бол бүгдийг ингэж хэдэн төгрөгийн бүтээгдэхүүн зарсан бэ гэх юм бол энийг ингэж тэмдэглэж агаад энэ хамгийн доотлолд харахаар $840 бүтээгдэхүүн нийт 4 ширхэг бүтээгдэхүүн 4 багнанд тийм ээ 844-ний бүтээгдэхүүн зарсан байна гэсэн мэдээллийг эндээс харж болдог байна тийм ээ. За тэгээд энийг буцаад ингээд доош нь болохын тулд энийг бүгдийг ингээд select all гэдэг бичиж болно. За мөн өшөө дата гэж очиж чад clear гэчих болдгийг. За яг тэрийг дараа үзүүлье. За өөр юу вэ? Багны формат том мэдээллүүдийн нэмэх. За тэгээ өнөөдрийнхээ хичээлийг ингээд дуусгая да. Та бүхэнд бас хэрэгтэй мэдээлэл болж чад. Өдөр болгон би танартай бас энэ Facebook юу хүлээн Excel-ийг яаж ашиглах, амьдрал ахуйдаа яаж ашиглах талаар юм богино цуврал хичээлүүд оруулах болно. За одоо энэ sheet 1 гэдэг энийг бас нэрийг өөрчилж болж байна тийм ээ. За одоо зарим юу гарчаад. За энэ sheet гэдэг дээр очиод бас дахиад маусныхаа баруун тавчийг дараад энийг rename нэрийг өөрчлөх гэх тийм ээ. За тэгвэл энийг бид нар юу хаа гэхээр product list гэж бичиж болж штэ тийм ээ. Нөгөө бүтээгдэхүүний за энэ дээр энийг бас өөрчилж. За эсвэл бүтээгдэхүүний жагсаалтч гэдэг юм уу те. За нэг Монгол болгочтой юм бол л явсан гэх юм бэ. Бүтээгдэхүүний өөрчлөлтөө харагдав. За жагсаалт гэдэг ч юм уу те. Энд дээр ингэ бичиж болж байна. За тэгэх юм бол бид нар энийг бүтээгдэхүүний жагсаалт юм байна гэж. За энийг бол яаж он сар оруулж болно, юу ч оруулж болно. За эхлээд бихний ээлжинд бол энийг бүтээх. Тэгээд эдрийнхээ бас ингээд дараа нь юу илээ гэд нэрийг өөрчлөөд явчих болно. Хэдэн л бол хэдэн шийд та яхаа нэгэл нэгээд яваад иж болох нь шүү дээ, тийм ээ. За ямар ч гэсэн бүтээгдэхүүний жагсаалтан дээр бол нэг иймэрхүү хичээлийг өнөөдөр оруулчлаа. За тэгээ та бүхэндээ баярлалаа. Аюу. Өө энэ жоо урт болчих. За баярлалаа баяртай.